хийсвэр хэлэх болоод тэгэл шууд цаашаа намайг гарын үсэг зурууллаа. Би тэгэл яхаа зүгээр л ухаан алдаад байхгүй болчихж байгаа хэрэг. Тэгэл миний амьдралдаа одоо өнгөрүүлж ирсэн хамгийн урт удаан хугацаа бол тэр байсан баг. Өмнө нь би нүдний хагалгаанд орж байхад тэр хамгийн урт хугацаа байсан. Тэрний тэрдээс урт хугацаа яг энэ хоёрыг хүлээж байгаа тэр мөчөд байсан. Тэгэл хүүхэд ирүүл гарлаа. Эхэн ирүүл байна гэж тэгэхэд би яг уйлал тэгэл би өөртөө яг баярлаа гэдэг зүйлийг л үнэхээр хэлмээр санагдсан. Ямар их төвчээр фиг яаж энэ хүүхдийг тээж тэгээд ямар их одоо хичээл зүтгэл гаргаж энэ бүхтэн яасан эмэгтэй хүмүүс бас ээжтэй ч гэсэн амар баярлаа гэж хэлмээр санагдсан тэр үед. Хариуса нөгөө хоёр талаасаа өөртөө чиндээ маань нийлүүлэл гэдэг шиг бүтээр жаах би бас идэд хамтдаа тусдаа гарч ирсэн. Тэгэл амглан ийм зантай тэгэл дураараа бич айлын баг тэгэл юм л болгоод тэгэл нөө хэдэн хувцас чирээл халаас аваад гарчдаг байсан. Уурлаад гараа явахтаа бас шууд явчихгүй ш гэлгүй хайчихгүй ш тэгээ юу ч болоогүй юм шиг тэгэл машин дотор ороо суун бас араас гарч ирэх юм хүлэн. Эхний нэг жил бол нэг тийм байлаа. Ягаад гэвэл чи хоёр өөр ертөнц хоёр өөр хүмүүжлэр тэгээ хамтдаа нэг ертөнцөндөө ороод эхлэнгүүт бивийнхээ аль сайхнаар харж ирсэн төсөөлөлөөс гадна бас мэдээж хүн болгонд төтөлттэй талаага тэр нэг нь гарч ирнэ, олж хараагүй авир гарч ирнэ. Тэгэл илүү бивийнхээ төтөлшөө ороод хүн ямар хүн бэ гэдгийг илүү их таниад эхлэхэд ер нь бол хүн төтөлттэй талаа засах гэж хичээж байгаа, төтөлттэй талаа хүлээж авж байгаа тэр зам бол хамгийн чухал хосуудын үед бол. За сайн байцгаана уу? Эхэлх үү? За. За сайн байцгаана уу? Хосын жор нэвтрүүлгийн маань цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За тэгэхээр хосын жор нэвтрүүлгийн маань 7 хоног болгоны даваа гарагт манай YouTube channel хуудасаар та бүхэндээ хүрдэг байгаа. За дээрэс манай page хуудасаар хүрдэг байгаа. За энэ удаа бас нэг гайхалтай сайхан хос маань өөрсдийнхөө жорыг та бүхэндээ нинуугүй ярихад бэлэн болоод байна. За сайн байцгаана уу? Хай хоёроо. Тэгээд юм гоё энергитэй, маш гоё эерэг энерги түгээдэг залуучуудтай хамт бас ингээд нэг араа ялцчихаада баяртай. Тэгээд сэлэнгээ байна. Ерөнхийдөө бол миний хувьд яг хөвчлэн хүмүүс яг модель гэдгээр нь мэдэх бах. Мөрөмэн та тараад хэд болж байгаа гэсэн та. Одоо энд бол нэг хоёр өнгөрөө л. Хоёр өнгөрч юм. Өдриймэнд. Одоо ер байна. Отгоо байна. Brainstorm гэх компаниг үүсгэн байгуулсан. Одоо яг Brainstorm гэдэг компаниг удирдаад явж байгаа. Тэгээд маркетер мэрэгчлээ юм байна. Яг энэ нэвтрүүлэг одоо юу ярих юм бол яах юм бол эсвэл авих бас бодсон л да. Яагаад гэвэл нөө яг ингээд видео нэвтрүүлэгт ч юм уу ер нь битээр хамтдаа ер нь ингэж орж байгаагүй. ТВ нэвтрүүлэгт ч гэсэн ер нь хамт орж байгаагүй. Тэгээд түүхээс эхлэх үү? Битээр анх 2010 онд танилцчихсан. Тэр үед манай топ модель Proud болон мань Catwalk гэдэг өөрөө охтын хамтлагтай байсан. Тэр үед бол яг манай Adcom маныг Apogee маркетингийн албаны ажилтнаар ажиллаж байсан. Тэгээд манай Catwalk гэдэг манай найз охтуудын хамтлагийн бас маркетингийн менежерээр ажиллаж байсан. Тэгээд бидэд бол ер нь эхэндээ яг best friend-уд байсан. Маш сайн найзууд. Ер нь бол бүх шоу арга хэмжээ, тэгэл клип, реклама одоо юу байдгийг бүх юм дээр нь хамтдаа санаа оноо гаргадаа тэгэл хамтдаа ийш тийшээ зугаалдаг. Ер нь тэгэл яг найзуудын хүрээнд ер нь яг зөвөр энгийн найзуудаас илүү ер нь илүү бүр сайн найзууд байсан. Ер нь бол яг тийм бид хоёрын хувьд одоо ч гэсэн ер нь сайн найзууд. Тэгээд энэ бол юу гэдэг асуудын харилцааны хамгийн бас нэг чухал зүйл юм шиг санагддаг шүү дээ. Нэг юм
Асууд гэхээр л нэг юм амьдралыг амар хүндээр ойлгодог ч юм уу. Эсвэл гэхдээ нөхөр болчоороо нэг амьдралын тэг өөрчлөгдчихдэг юм шиг байдаг ч тийм. Тэгэхээр бит хоёрын хувьд бол одоо бүх зүйл төр бивинийх хажууд яг л туслах, дэмжих, санаа оноо, тэгэл алдаа оноо бүх зүйлээ хуваалцдаг юм. А юм хинтэй ч ярьдгүй зүйлээ бит хоёр хуваалцдаг юм нэг зүйл. Тэгэл ер нь бол тэр цагаас хойш ер нь 2 жил бит хоёр найзууд байсан. Тэгээд ер нь бол яг хосын харилцаа маань бол эхэлсэн. Юу гэдэг хүний энерги гэж яддаг шүү дээ. Би анх яг одоо танилцчихад надад айгүй энерги нь айгүй гоё таалагддаг байсан. Тэгэл нэг юм нэг хөөрхөн хинээд байдаг юм байна. Тэгээд нэг гадна харах хэрэгтэй шүү дээ. Тэгэл нэг апмап ачмагчдаас навтаа. Тэгэл нэг тийм юу бол гадна хаалт ингээл найзын хүрээл юм шиг хинээ дотроо аюушаа жанжан болцаа. Жанжан гэж яваад байгаасаа ер нь тэгэл юу тийм миний яг тэр үзэл дотроо бодож ирсэн миний хандлага магадгүй тухайн үед адка мэддэг байсан үг нь би мэдэхгүй байна. Гэтэл адка гэж хэлсэн надад бол нэг тийм яг найзын харилцаанаас илүү цаашаа навшо илүү өөрөө гүнзгийрх сонирхолтой байгаа юм шиг яг тэр бас шипиг нь би бас олж авсан юм шиг байна. За. Тэгэл нөгөө хоёр хоорондоо жоохон чанар шидэлтэй л нөгөө жоохон шидэнгүүд нөгөөх нь бас олоод авсан юм шиг байна. Аа би нэг 2012 онд байна уу гадагшаа авсан аахгүй. За. Тэгээд нэг гадны фестивалд компани апуг төлөөлөөд явж исэн чаа нэг модель охинтой таарлцсан. Тэгээд Малайзи модель охинтой. Тэр нь тентхий нэг мессис байсан юм шиг байна. Тэгээд чи Монголоос Сэлэнгэ гэж таних уу гэхгүй юу? Тэгвэл би худлаа таньжтэй манай найз охин гэж хэлсэн багхгүй. Тэр үед бид хоёр найз охин болоогүй байсан. Ер нь бол чи ингээд сууж ийн. Тэгээд тэр үед болохоор Сэлэнгэ тэр Элен гэж тэр Малайзи охинтой болохоор өмнө нь тэмцээн Монголоо төлөөлөөд тэр Малайзиг төлөөлөөд нэг тэмцээн цэцэг оролцсон. Тэгээд одоо амар сайн охин шүү, айгүй мундаг охин шүү гэж надаа магтаал. Чи одоо айгүй адтай юм байна гэд. Би бол тэр үед чинь найз охин болоогүй байсан шүү дээ. Тэгэл ирсэн чинь нэрэл ер нь нэлен дажгүй охин ч юм уу гэж бадагдаад. Тэгэд нөгөө найз гэдгээсээ илүүтэй өөрөөр харддаг болсон. Аха. Тэгээд яг яриад үтсэн чи айгуу дажгүй санагдаад. Тэр гол ерөөсө санаа нэрсээ тэр найз зөхнө болох чи гэж гэсэн бодол байсан л байгаа байхгүй. Аа. Гэсэн бол зүгээр найзуудаа оо тийштэй. Смах. Аа тэгээд тийш тэгсэн чи нэрээ юу? Дараа нь би нөгөө дараа нь яг үхээгүй байжсэн чи нөгөөт чинь бас Сэлэнгэт хоёр яаж ингэж бичээд эхэлсэн байхгүй юу? Тэгээд тэгэл тэгсэн чи тэр үед би таарай эхэлчихсэн яг эхэлчихсэн. Манай үчи ер нь амар гинтин амар энгийн хернэ нэг энгийн юм аа гэдэг чи. Айгүй олон сюрпризүүдийг надаа яг анх ингээлээ бүх ингээл нэг романтик уюуд дээр бол барьжсэн. Одоо ч гэсэн стед барьдаг л да. Яг анхны юмудаа ярих юм бол ер нь илүү Сэлэнгэгийн нүүрэн бүр байх болчихлоо. Сэлэнгэ яг ингээ гараад. Аа тэгсэн сүүгээд анх сүү тавьсан 2014 онд битээр сүүгээ Парист тавьжсэн. Тэгээд яг 2013 оноос битээр хамтдаа тусдаа гараад тэгэл нөгөөний цайнаас ахуулаад аюу гоё юм. Өглөө босоод 8 цагт яг ажил нэхэлдэг. Тэгэл ном унтсан байхад явцсан. Тэгэл яг ингээд дөнгөж сэрэл үдсэн чи ажилласаа буцаад түрээд юм хийгээл байна. Оо би эргээд ирсэн маань гэж басаал ингээд басан чи ажилла. Ажлынхаа дундуур явангуутаа бусаж ирэнгүүтээ надаа өглөөний цай ингээд бэлдсэн нөө зүрх мөрхтэй сарнаа маань тийм сам аа дотор хийсэн. Аа. Юу гэдэг яг энэ тендер ресторан ч юм уу ингээд аюу болцохоос илүү яг бодит амьдрал дээр яг байгаа тухайн мөчтөө ингээд нэг юм сонингийн цаасанд аюу ингээд гоё сарнаа боочихсан. Зүгээр тэрнийг ингээд нэг энгийн юм баглаатай цэцгнээсээ илүү зүгээр л амар энгийн сонинд бооцсон цэцэг энгийн үед бэлгэлэг ч юм уу тийм ингээд санамсаргүй байдлаар гоё гоё сюрпризүүдийг маш их байдаг. Тэгээ бид хоёр ер нь ягаад ийм санаанууд танаас гараад байд юм баг ингээд асуухтай манай хүн бүр ингээд төсөөлцөн байсан. Яг энэ болгоны би хамгийн хайртай эмэгтэйдээ барьндаа гэдээ бүр юм хүүхэд насндаа ч юм уу одоо хэдэн
Тийм аа тнийг төсөөлсөн. Тэгээд нэг юу гэх юм ийм бүтэлч креатив санаануудыг аягах гарах. Тэг энэ өөрөө магадгүй мэрэгчлээ ч холбоотой ч магадгүй. Тэг аягах. Сахлахгүй санаанууд аягах гаргана тий. Маркетингийн хүн болохоор тэгээ бас яг ажлын шаардлагаар хэлээ. Ер нь бүтэлч байх шаардлагатай. Тэгээ гэхдээ яг хуу надад бол бүтэлчээсээ илүү гэртээ борш би өөрөө анхудаа хүмүүсээс борш яаж хийдгийг гэдгийг асууж агаад гэртээ борш хийж өгсөн бол надад бол айгүй гоё. Надад ч амар гоё автай байсан. Секэд бас амьдралтаа хэдэж үтсэн хамгийн гоё борш нь гэсэн. Би бол боршиг баг тийм амттай байдгийг баг мэдээгүй. Баг борш нь дуртай болсон хамгийн анхны баг сонголт хийсэн. Тэгээд би тийм хүрэн манжин ста дургүй байсан баггүй. Тэгэл айгүй сонин сонио орцод орж мараа. Тэгээ энэ нэг олигтай болохгүй байх таа гэж бодоол хийсэн чи амар гоё амттай болоод. Таныхаа өөхийг шараал тэгээд ингээд амарлаг. Тэгээ ер нь айгүй хоол хэлбэртэй хоолно. Европ хоолнуудыг ер нь өөрөө айгүй хийдэг. Эсвэл гэж ер нь багцсан байгаа шүү тий. Сануулаагаа биш. Энэ бол битэрийн дайттай холбоотой байгаа. Битэр угаасаа юу кето гэж дайт барьж байгаа. Хүмүүс болохоор сэлэнгэг амир дайт барьдаг гэж бодоод байдаг. Амир тухайн модель гэдэг дайт барьдаг нь би илүү их дайт барьдаг. Ер нь тэгэл хосоороо хамтдаа байхдаа ингээд яг нэг нь ганцаархнаа ингээм юм хийгээд байхгүй шүү. Нөгөөх нь бас ингээд хамтдаа хийх юм бол илүү үр дүн гардаг юм шиг санагдчих. Битэр чи бас одоо яг цагаан олтон болоод одоо яг зүйл болох гэж байна уу та? Тий. Тий. Тэгэхээр яг хэрвээ дөлгөөний ганцаархнаа тийм бисэн бол яг хэцүү байх байх. Тий. Аха. Би сэлэнгээ гараа уруу татаж дайтанд оруулах юм. Секэ угаасаа турганха гоё бийтэй. Тэгээд ямар ч дайт барих шаардлагагүй. Надад ч хэрэгтэй л дайт ярьж байгаа. Тэгтээ тэгээд бас дөрөв нэг жорг яриад байгаа шүү дээ. Хосоод юм жор. Тэгээд бас энэ нэг хосоод юм жор юм болоо тий. Би бинийгаа бас ингээд дэмжээ. Одоо секэд ямар ч шаардлагагүй байхад намайг дэмжээл ингээд Аа. Аа, намайг гоё турхаа байх гал ингээл өөрийгөө залхаслаад явж байгаа хөөе. За, одоо тэгээд хоёр маань хамт нийлээд хэдэн жил болсон бэ? Хөөхөн хөөхтэй гаш тий, тий. Сайн байжсэн шүү дээ. Тий. Аа, би тэр хөөхтэй ер нь YouTube видео антер үзүүлэхэд байлсан. Яг өөрийнх нь насанхан тохирсон 3-4 настай хөөхтүүдэд зориулсан ийм IQ-г хөгжүүлэх аппликейшнуудыг суулгаад тэгээд тэрвэрээ а өөрөнгө ингээд өнгөөрөө зурга бодоод тоогоо бодоод ялгаа зүрсээ ялгаад ингээд хийдэг. Тэгээ сая тэрийн 50 төгчмөд нэг хэсэг энэндээ бас автлаа. Тэгээ бас гайгүй чинэг байлаа. Сая Германаас манад нэг зочин ирээд ухуучны бүр эртний одоо танилцуун тэгээд профессор хүүхд төс одоо арга зүйч гэх юм уу? Профессор хүү ирээд тэгээд ер нь одоо энэ утасны хор шиг тэгэл энэ орчин цагийн технологиудын хүүхдэд яаж хор хөшиг орчлуулж байна гэдэг талаар бид хоёрт лекц уншаад аа тэгээд бид хоёр тэрээс л YouTube ерөөсөө үзүүлээгүү. Тэгэд ер нь хүүхдэд оюун санаа шийдвэр гаргалтаас сахуулаад биеийн бүтц хөгжилд одоо энэ YouTube амар нөлөөлдөг болсон. Тэгээд тэрийг мэдэж аваад тэгэд ер нь бол утас технологиг тэгэл бүгднийг нь хорьж болохгүй угаасаа технологиос хоцорж болохгүй гэдэг юм дээр тэр хүн байгаа. Тэр хүн бол өөрөө бараг одоо 80 ихтэй юм баггүй юу? Оо за за. Тэгээд Солонгос бол энтэнд очиж яг энэ талаар лекц уншаа явадаг. Тэгээд бид хоёрт манад ирж зочлогтой харин тэрний талаар яриад ер нь бол нэлээд сайн ойлголттой болоод одоо энэ хүүхэд бол утсаар шилжих юм бол алфавит одоо нэг үсэг сурна гэвэл одоо нэг 2-7 хоногт үсэг тоо сурчдаг юм байна л да. Тэгэхээр айгүй давуу талтай. Давуу талын гарч үзвэл тийм учраас оюун санаа хөгжүүлэх, IQ хөгжүүлэх, технологи сургах тал дээр бол утсыг бас нэлттэй байлгаж явах хэрэгтэй. Аа тэгээд лимиттэй байлгах хэрэгтэй гэсэн тийм үг. Тэгээд одоо тэгэл тиймэрхүү байдлаар YouTube бол одоо ерөөсөө огт үсэх байсаа. Сайн биш тий. Аа. За. Аа. За бүтээл одоо бас хосын жорын маань дараагийн бас нэг асуулт болвол одоо та хоёрын бас нөгөө ирээдүйн 5 жилээ юу гэж харж байна? А ер нь 10 жил 20 жилээ ер нь яг ямар хэмжээнд болцсон байна гэж ер нь төсөөлж харж мөрөөдөж явдаг вэ? Ер нь одоо залуу хосууд бид болвол өөрийн гэсэн зорилготой тий хосоороо бас өөрийн гэсэн мөрөөдөлтөй байх хэрэгтэй. Тэрийг бас сонирхж байна.
хосуутын хувьд Монголд одоо яг нийтлэг байгаа жишээг бол миний харж байгаа гур өрөө байр тэгээд машин гэдэг юм бол зүгээр хаас агуул яг тэр ойлголт байгаад байгаа. Тэгээд хамгийн амархан зорилго хамгийн амархан зорилт бол ер нь миний бодлоор тэр байх гэж бодож байна. Хараа яг энэс цаашаа өшөө яаж хосынхоо хор харилцааныхаа хувьд хүүхдүүдийнхээ ярээдүйн хувьд за тэгээд ер нь бол бүх зүйлийнхээ хувьд өөр ямар хөө зорилгоуд тавих вэ гэдэг. Жишээлх юм бол СЭГ-ийн хувьд одоо яг нөгөө модель гэдэг карьерасаа өөр real estate agent болоод одоо нэг үйл хөдлөлийн agent болоод яг тэргээрээ Remax-д одоо ингээд цаашаа карьер хийх зорилготой байгаа. Тэр зорилго дээр бол одоо ер нь бол олон улсад танигдах, олон улсад танигдсан. За тэгээд одоо танаа наач байгаа үйл хөдлөлийг Монголд байгаа мөнгөтэй хүмүүст одоо жишээлх юм бол санал болгоод тэнаад эсвэл анаас чинь Монгол руу хөрөнгө оруулах гэж юм уу те? Үйл хөдлөл гих мэтлээ ингээд ийм хэмжээний одоо реактор гэдэг үү? Реактор болох гэд. Тэ тэрэнд нь би бас яг өөрийнхөө зүгээс дэмжиэд би болохоор бас өөрийнхөө хийж байгаа бизнесийг өөрийнхөө хийж байгаа салбарт бас гэд яг хувь хувийнхаа карьерийн хувьд тэгэнгүүт яг нөгөө хувь хувийн карьерийг гэнгүүт гэр бүл гэдэг юм дунд нь ингээ байгаад байдаг. А яг тэгэнгүүт зэрэг би бинийгээ дэмжиэд явах юм бол тэр ерөөсөө орхигддгөө. Гэр бүл гэдгийг ерөөсөө орхигдохгүй одоо дэмжиж би одоо сэгэг байнг одоо яг энд нь урамшууллаа өдөр болгоо өнөөдөр инглээ тэглэх гэхт нь яг тэр тал дээр нь урамшуулж дэмжиэл сэгэж гэсэн яг одоо би бол өнөөдөр ингээл жоохон асуудалтай байнгуд өдөр яриад надаа яг ийм асуудал ингчлээ тэгчлээ гэж уцаар ярангууд намайг шууд үгээр айгу дэмжиэд өгч байгаа хгүй. Тэгээд хоёлаа нэг гоолтой тэгтээ тэр гоол нь ата ад жаргалтай байх за эсвэл одоо бүр өөр юу гэдэг том зорилгоуд тавьж агаад тэгээд тэрэндээ хойлоо яг ингэж зүтгэе би бинийгээ дэмжээ бол илүү юу болов а харин яг эд хөрөнгөний хувьд одоо ингээл эд хөрөнгө юуны хувьд гэх юм бол байр машин гэдэг зүйл бол одоо хамгийн easy зүйл байхаа л гэж бодож байна. Тийм за миний бас мэдээж яг тийм одоо ингээл яг гэрээ эцэгтэй ээж хүн тэгэл хэвээ гадаа гараад нөгөө реалтор хэвэл гэртээ ороод хормогч амсэл тайсан дараа гараад медалийг ээл гэдэг шиг ер нь сүүлийн үед бол анзаараа та цаг хугацаа маш хурд өнгөрч байна. Одоо юу гэдэг илүү ажил дээр одоо би яг реалтор болоод 1 жил болж байна. Тэгээ энэ харахад 1 жилийн хугацаанд хүний амьдралд ямар их зүйл өөрчлөгдөж болж гин вэ? Хүн яаж өөрчлөгдөж болж гин гэдгийг би харж байна л да. Тэгэхээр одоо юу гэдэг нас ахих тусмал бидний амьдралын одоо юу гэдэг чаленж өндөрсөж байгаа, босго өндөрсөж байгаа, хариуцлага нэмэгдэж байгаа. Тэрнийгээ дагаад бид нар өөрсдөө бас өсөж хөгжөөд яг үеийнхнээсээ мандалагч байх уу, эсвэл хойно байх уу гэдэг бидний одоо юу гэдэг алхам тутамдаа хийж байгаа маш жижигхэн сонголтуудаас хамаардаг. Тэгэхээр би юу бас яг өнөөдөр хийж байгаа бүх зүйлээ би 5 зүйл дээр өөрийгөө ол яг жигд хуваарилдаг. Энэ бол мэдээж нэгдүгээр гэр бүл, эрүүл мэнд, мөнгө санхүү, ажил, карьер. Тэгэхээр яг энэ зүйлийг жигд ингээ аваад явна гэдэг бол ер нь бол маш хэцүү байдаг. Яг гэвэл бид эд чинь тэгэл орой ажиллаад дуусаад төвчөрч ирсээр л баг юу гэдэг заримдаа 8 өнгөрөө ч юм уу ингээл ирдэг. Тэгэхэд л гэр орноо гэл цэвэрлэн тэгэл хүүхдийн хоц нэрийг угаана гэл яг нэг хийх ажил дуусахгүй. Гэхдээ энэ алган дээр чинь өөрөө нэг жижигхэн ч гэсэн миний хариуцлага учраас бүх зүйлээ би өөрөө балансын тааруулах хэрэгтэй. Би энийг чадахгүй ч юм уу би энэ дээр ингэж юм бол өөр тэг хийх байхгүй учраас гол нь яг цагийн хуваарлт бол айгүй чухал байдаг. Тэгэхээр алсын араага мэдээж 5 жилээр харцсан байгаа. Гэсэн ч гэсэн теори хувьд бол жил болгон өөрсдөө гэсэн яг зорилгоудаа тодорхойлдог. За энэ жилийн хувьд бол ийм байна. Тэгэл яг энэ жилээ ингээд бодоод үзэх юм бол би бол ажлынхаа хувьд яг ингээд улирлаар нь улирлаа сараар нь сараа өдрөр нь өдрөө цагаар нь ингээд детальчилж явах юм бол юу гэдэг өөрөө стресстгүй өрөөлөгч стресс төлөхгүй. Тэгвэл амьдралд анзаарахдаггүй байгаа бидний жижигхэн сонголтыг бидний бүтээж идэг. Тэгэхээр энэ нь бол бид нар яг л энэ жижигхэн гэж анзаарахдаггүй байгаа бидний үеийн өнөөдрийн ярьж байгаа бит хоёрын хоорондоо би бинийгээ сэтгэлээ хуваалцаж байгаа. Энэ болгоно л бит хоёрын ирээдүйг бүтээж байгаа. Тэгэхээр яг одоодаас амьдрах нь айгүй чухал юм шиг санагддээ. Мэдээж маш том ирээдүйн мөрөөдөл, зорилго, тэмүүлэл, дэлхийн хүн болно гэсэн том зорилго тийм энэ болгоно байгаа. Гэхдээ эндээ бид нар өдөр тутмдаа л өөрсдийгөө бэлтгэдэг учраас яг байгаа зүйлдээ сэтгэл хангалуун бас яг өөрийнхөө хийж чадах зүйлээ яг тухайн цаг мөчтөө тултлан л хийх хэрэгтэй юм шиг байна. Ер нь өөрсдийнхөө хувь хүний хөгжилд бол илүү их анхаардаг хосуучиг харагдж байна. Тэгэхээр одоо хувь хүний хөгжил өмнө бид нар ингээл өөрсдөө анхаардаг гэсэн бол одоо гэр бүлтэй очих юм бол гэр бүлийн
хөгжил гэсэн нэг бас нэг том ингээд хугтун гарч ирж байна те. Тэгэхээр та хоёр яг гэр бүлээ хоорондоо бие биенийгээ бас яаж хөгжүүлдэг вэ? Яаж бие биенийгээ гоё цэнгэлж өгдөг вэ те? Нууц шиг тэр жорноосоо хэлээч. Хин түрүү надкоманаас нэг халтгий хэллээ штэ ингээд сэтгэлээр унтсан байхад юу яац уцтаа л тэр гэл те. Тэр тэгэл базаал базаал. Я яг ер нь бол ийм юм бэлээ. Мэдээж хасуутын одоо юу гэдэг харилцаа гэдэг бол одоо сэтгэл зүй одоо гэдэг маш олон гарны уурлын бүхэнд нь эсвэл энэ ханаа нь одоо юу гэдэг гол нь юу гэдэг хүн өөр өөр ихэн зан характерыг дарж өөрийгөө дарж чадна гэдэг бол хамгийн чухал өөрийнхөө алдааг ухамсарлал нь а бусдыг сонсож чадна гэдэг бол юу гэдэг бол энэ одоо харилцааны хувьд хамгийн чухал зүйл гэж боддог. Мэдээж миний хувьд заримдаа алдаа гаргах, отгоогийн хувьд заримдаа одоо юу гэдэг юм их асуудлууд гаргах ч юм уу эсвэл ингээд бүтээрийн хооронд юу гэдэг бүх зүйл төгсгөдөөч байхгүй шүү дээ. Гэхдээ энэ болгон дээр би нэг аягаас сонсохыг хүсдэг. Бүтээр ер нь бол аль болох ярилцаж асуудлыг шийддэг. Тэгэхгүй ингээд ярилцахгүй ч юм уу ингээд нэг жоох ингээд хатгалаад ч юм уу яа. Тэгэхээр улам ингээд сэтгэл эмзэглээд ингээд улам тутагшана ингээд ороод байдаг. Тэгэхээр асуудлыг хүндрээгүй дээр нь ер нь бол ярилцаад ингээд та нэг ойлуулаад ингээд гаргачих хэрэгтэй юм шиг байгаа. Миний хувьд болохоор за би миний хувьд яг Петрийн хувьд тэгээд одоо ингээд хоёр тийшээ айгүй болон тусдаа карьерээ хөгөөл амар их ажилтаа ингээд байхад хамтдах санал нийлэх тэгээд хоббирих зүйлүүдээ олох хэрэгтэй юм шиг байгаа. Хосод байх. Хоёр бол одоо ингээд айгүй блогтлол, Facebook, Instagram бүх юм дээр одоо ингээд яг ингээд нэг дуртай юмаа зэрэг хийгээ. Бид хоёр саяхнаас fashion Insta blog маягийн тэгээд би өөрөө сая камер аваад тэгээд зураг авч сурж байгаа. Аа за. Street fashion тэгээд модель нь бэлэн байна. Би ч модель биш юм бэлээ. Насара модель игээд айгүй мэрэгчлэрийн модель бодол юм бах гэж бодсон чинь биш юм бэлээ. Би ч мөр голгодоостай юм. Откогийн хувьд л модель биш юм бэлээ. Тэгээ бүр ер нь одоо бас одоо ер нь тэгэл энэ модельтэй карьер дуусчаа гэж бодсон чинь эхэлж байгаа юм байна. Тэгээд за зураг авах чинь за яасан. Зураг авах ч юм уу эсвэл юу вэ? Өөрчлөө. Сайн нэг keto diet гэдэг аа. Тэгээ битэри нөгөө gym ч юм уу тэгээд нэг яг ингэж хийдэг activity цуг цаг өнгөрөх тэр боломжуудыг өөрснөө бий болгож бүрдүүлэхгүй бол ажил гэл өглөө аваад орой ирдэг. Тэгээд би бол сүүлийн үед бараг тэгээд унтчихт нь яг өглөө өөрөөр гараад тэгэл шөнө унтцаа байх нэрэд байгаа аахгүй юу. Тэгэхээр яг тийм амралтын өдрүүдээр ч юм уу бусад үед яг чөлөө цагаар гарч байгаа үед хоёлаа common interestтэй байгаа тим юм аалаад тэгээ трийгээ хөгжүүлээд цааш нь яах ёстой гэж битэр бодсон. Тэгээд ер нь бол тэр сүүлийн үед одоо тэр зураг авалт магалт бол битэрт бол амар эргээр нөлөөлөөд тэ бас сонирхолтой юм уу харагдаж байгаа хгүй юу юунод. Тэгээ ер нь яг анзаараад байхад хасуудын эсвэл хоорондоо уусан юм уу? Битэрийн хувьд бол ерөөхдөө нөгөө тест нэг activity хийж байгаа сонирхолтой үйлдэлүүд ер нь өөрсдөө кафе юмуд маань бас адилхан хобби хоол тэгэл нөгөө иймэрхүү юмуд нь магадгүй ер нь битэрийн харилцааг нөгөө хасуудын үерхлээс илүү насан турших болгосон байх. Магадгүй аюул олон юм дий миний эрдэх туфтаа зүйлийг ч юм уу эсвэл миний хийх туфтаа зүйлийг хүлэн зөвшөөрдгөө ч юм уу таалдгүй ч юм уу таашаадгүйсэн болол бас жоох ингээд асуул үүсэл байхсан байх. Тэгэл ингээд улам болон ингээд биенийхээ ингээд нөгөө туфтаа өөрсдийнхээ биеийг ингээд за энэ чамаас энийг авчи надаас энийг авчи ингээд нэгсдэ бид чинь нэг хүн нэг ертөнц залаад бүтэгээр шинжлэгдээл ингээд хөгжөөл одоо ингээд уулаа ер нь одоо хитийн зорилго одоо 5 жил тавьсан юм аа штэ тэ ер нь одоо зургуулаа олно аа ямар гоё бид тэж угаасаа яг айласаа хоёлаа манайд чинь дараад үзээ би дэрэгчтэй тэгээ нэг хоёлахнаа байдгийг мэддэг тэгээд аль болох айгүй ам бүлээрээ олоолаа. Тэгэл олоолаа олох туснаас тэгэл активити хийх зүйл нэмэгдээл. За одоо өнөөдөр яг энэ хагасаа өдөр яг хүүхдийнхэн лээ. За агаар салхинд гарээ. За хэдүүлээ тгийгээл. Улам л амьдрал сонирхолтой болол улам амттай болол гай байна. Барса багсаал. Тэг ер нь бол амралтын өдрөөр нэр яг гэр бүлтэй зарцуулъя гэл
тайлб болох тэгэл энэ ажил мажлаас бултах, мөрөх гэдэг арга техникүүд мэхүүдийг хийж байгаа л. Тэгэхээр бүгдийг зарцуулж. Тэгэл угаасаа ер нь бол одоо яг энэ байдлаараа ажлын одоо 5 өдөр ингэж байгаад ах юм бол ер нь бол галзуу болох бах. Үргэлжлүүлээд трийг ганц одоо ингэж зөөлрүүлээд яг утга учиртай гоё болгож байгаа зүйл бол яг ингэж хамтдаа өнгөрүүлж байгаа цаг мөчүүд нь байгаа даахгүй. Хасын жарам бас нэг үнцэн асуулт байгаа. За тэр нь болохоор би биэндээ хамгийн их талархч байсан тэр зүйлээ яг одоо олны өмнө биэндээ хилээ. Тэгэхээр биэндээ талархж байгаагаа хэлж олно. А тэгэхээр бас аль олох нөгөө өөртөө тохойд мөчт нь хэлж чадаагүй ч юм уу те. Тийм зүйлүүдээсээ бас санаад яг одоо санджаад хэлвэл бас маш гоё байна. Өдөр алгаар талархдаг тийш үү? Тэгэлээ яг чинь зүгээр л манай өмч өөр ингээл хүмүүс одоо харагдахаараа ингээл янз бүрээр л дүгүнтэг амир их цантай мантай гэж ингээл амир өөр өөр нэг харагдах байдал тийм шээ. Тэгээ ер нь бол юмнд айгүй гоё юм уус өөртөө хандлаг. За. Зарим гэдэг өчх юм уу? Зарим гэдэг. Зарим гэдэг хүлээчи. Зарим гэдэг нь амир яах вэ? Ээжээ би зарим гэдэг хөөх юм аа. Өөртөө сайн ярьж байна. За би ярьж энэ орнд ингээс. А байхгүй байгаа дээр нэг л ер нь л би эхлээл их нэг их гэж ер нь нэг огт хэлж байгаагүй юу гэхлээр миний амьдралдаа байж болох одоо хамгийн сайн эхнэр хамгийн сайн хань хамгийн сайн ээж бол яг сэлэнгээ юм болов уу гэж би яг боддог байхгүй юу би бол өөр хин нэгнтэй ингээд нийлээд амьдралаа ингээд өргөжүүлсэн бол би сэлэнгээгээс илүү ээж одоо манай миний хүүхдийн ээж эсвэл миний хань байх хүн олдохгүй болов надад ингэж халамжилдаг, хайрладаг, ойлгодог тийм хүн байхгүй байсан, байхгүй байхаа угаасаа юм хорвоод яг ингээд таарад нэг зарааш хэлсэн. Яг гол өөрт нь бол тэгж хэлж байгаагүй ч гэсэн тэрийг бол би өөрөө бол өдрө болгон мэдэрдэг. Тэгээд хөрчих байх хэлээд байвал. За. Зарим гэдсэн тийм. Оо зарим гэдсэн. За. За манай ингээд одоо ингээд баярлалаа. Тий өдөр алхам баярлалаа. Өдөр алхам талархаад амьдралдаа байгаа зүйлтэй яг сэтгэл хангалуун амьдардаг. Би бол үнэхээр бэбэд бол өдөр алхам баярлалаа. Тэгээ ингээд яриад байвал амир хүсгийг юм ярих гэдэг. Яа, сонсоо. Сэтгэлийн угнаас. Ингээд яг миний сэтгэлд мэдрэгдэж байгаа зүйл нэг тийм нэг зүйл ерөөсөө биш. Яг ингээд тэгчтэй миний амьдрал өөрөө байгаа болохоор. Тэгээ энэ мэдрэмж маань болохоор яг нэг тэгж санагдаад байгаа байхгүй юу? Би энэ хүнд өдөр алхам талрахдаг. Яг миний зүгээр л яг миний энэ амьдралыг ингэж бүтээж бид хоёр хамтдаа ирээдүгэ ингээд зохицлааж явж байгаа энэ бол бид хоёрын хувьд бол ингээд юу гэдэг миний хувьд бол төсөөлөхөд би яг одоо зүг байгаа зүйл ингээд нэг юм бэлтурамж гэх юм уу те яг юм гоё байгаа аахгүй тэгэхээр би энэнд бол зүгээр яг энэ байгаа амьдралтаа яг одоо би талархаж байна бүх зөвлөлт на би яа нэг юу бол энэ хөөгдөлтэй яг нэг байлаа би тэгээд яг эмлэгдэ бид хоёр нөгөө төрхийн өмнөх сургалтанд суугаад за хака амжилтээр суугаад тэгээд ер нь бол төрх талаас айгүй сайн ойлголттой бэлтгэлтэй ингэж ууралдаг тэгдэг ингэдэг гэл бүх юмны талаар мэдээлэлтэй болсон байсан. Тэгэл яг тэр үед нөгөө төрхийн өрөөнд орцсан. Тэгэл гэр юм би өөрөө цуг бас хамт байна гэж бодоо. Тэгээд энэ үед яг өөрөө төрнө гэдэг бүх бэлтгэлээ хийгээл. Тэгээд би нөгөө үүдэн дэсэн хүмүүс бүгдээрээ над руу мессеж хийж утсаар яаж вэ юу болж байна яаж вэ би нөгөө их бол хариу бичингүү наад утсаа байлаа чи гэж над руу тийгэр бичээд байгаа гэж ингээд үсэг яг үгээр өвдөл ингээд хэлсэн ингээд харсан чинь тэнцээ ингээд утсаараа бүр тийг яг үсэж байгаа үед яг аюу өөрөө тэгэхээр яг нэг төрөлтийн үеэр яг хөө тэгээ сэтгэл зүйд ямар байх вэ яаж тайвшруулах вэ гэдэг л нэг эмч айгүй гоё ингээд зөвлөгөөнүүд өгсөн. Тэгэл миний өөдөөс хараад ингээд релакс гэж. Аа авах гарах нэг риг ингээд аваад
релакс гингүүт нь гаргана гэж тэгэл миний гарын баг зоо ба чи өөрөө релакс баг өөрөө ерөөсөө энэ зүрхчээ арнаас илүү сандарцсан. Тэгээ гэхдээ тэгэл яг зүрх яг хугацаанд болчоод байдаг хүүхэд ерөөсөө гарч ирдгүү тэгэл бүр сандарлаад тэгэл зүрхний хэмнэл нь алдагдаад тэгэд бас өөр ялаа зүрхний хэмнэл нь алдагдаад байна гэхдээ дахны хавантай байна гэж амар сонио сонио мэрингууд гэхдээ ер чинь пал юу нөгөө сургалт мургалт гэл бүр пал гэл яваа тэгэл юу C-section хийх болоод хийсвэр хийх болоод тэгэл шууд цаашаа намайг гарын үсэг зурууллаа. Би тэгэл яхаа зүгээр л ухаан алдаад нүүр ам планк болно гэдэг шиг харахуулаад юу хийж байгаа яаж байгаа гэж энэ очит байхгүй болчихж байгаа хэрэг. Тэгэл нэг баг нэг миний амьдралдаа одоо өнгөрүүлжсэн хамгийн урт удаан хугацаа бол тэр байсан баг. Өмнө нь би нүдний хагалгаанд орчихоод тэр хамгийн урт хугацаа байсан. Тэрнээс урт хугацаа надад санагдсан зүйл бол яг тэр хүлээж байгаа яг энэ хоёрыг хүлээж байгаа тэр мөчөд байсан. Тэгэл хүүхэд ирүүл гарлаа. Эхний ирүүлэн гэж тэгэхэд би яг уйлаа тэгэл би өөртөө яг баярлаа гэдэг зүйлийг л үнэхээр хэлмээр санагдсан. Ямар их төвчээрийг яаж энэ хүүхдийг тээж тэгэд ямар их одоо хичээл зүтгэл гаргаж энэ бүхтийг яасан эмэгтэй хүмүүс бас ээжтэй ч гэсэн амар баярлаа гэж хэлмээр санагдсан тэр үед. Ойлалсан тэгээ. Тэнд нөө хадам мадам тэгээл хамаатан сатай юм байсан. Тэгээл өөр таньж мэдэхгүй хүмүүс тэгээл тэнд бол зүгээр нэг гол дөрөнгө жижигчин шиг л солон гэх юм. Энэ ч л ерөөсөө ингээд эргээл ингээд бодохоор ч гэр бүл болгоны мэдрэх тий мэдрэмж гэр бүл болгоны авах аз жаргал тий ингээд сандарч яснаа төрчлөө гингүүл гинт баярлаа тий энэ ч л ерөөсөө хос болгоны мэдрэх хамгийн гайхалтай мөчүүдийн нэг бол энэ байх гэж би боддөө шүү дээ гэр бүлийг гоё нэгтгэж өгч байгаа байхгүй тий улам хайртай болж байгаа юм шүү дээ яг чихүү утаараа аа ерөөсөө аав ээж байгаагүй шүү дээ тэр үед бол гин гэзэн дотор нь байхад яг тэр мөчөд шууд аав ээж болчихсон юм байлээ нэг сэтгэл зүйн хувьд өөрөө яг бэлтгэлтэй гэр бүл яг энэ яг тэр үед ингээд би болоод тэгэл яг ингээд нэг юм хариуцлага гэдэг юм эсвэл одоо тэгэл ер нь нэг аав ээжэд бэдэг гэдэг бүх юмнууд өөр автоматар би болчихдаг юм шиг надад санагдсаа өмнө нь бол нэг хоёр жимсэн болцсон тэгээд нэг хоёр хүүхэд байсан юм шиг санагдсан. Тэгээд нэг л амар хөөр сүртэй болоод эхэлж байгаа. А одоо манай бас хосын жорын бас нэг чухал асуулт байгаа. За энэ юу вэ гэхэлээр одоо энэ асуултын хариулт болгоно бас манай хосуудад мань болвол маш том жор болоо очдөг байгаа. Тэр нь юу вэ гэхээр мэдээж одоо хоорондоо бас нэг заримдаа үл ойлголцох ч юм уу те заримдаа одоо би биндээ гомдох ч үе юм уу те тэр үе хэрхэн яаж давж гарддаг вэ тэр үедээ яаж би бинтэйг ойлголцдог вэ за энэ урт хугацаа гэх юм яа тэр зүгээр битэрийн хувьд одоо 18 жил тустай гараад одоо ингээд баг 5 жил 6 жил битэрийн амьдрал хамттай ингээд тэгэхээр яг нөгөө нэг нэг үечлдэг штэ нэг хугацааны хувьд те эхний нэгээс хоёр жил ч юм уу тэгээл 3 дахь жил 5 дахь жил рүү ороод ингээл 8 дахь жил 10 дахь жил магадгүй 30 жил гэх юм. Тэгэхээр хугацаанаасаараа хамаарат л ер нь хүмүүсийн бие биедээ хандах хандлага тэгээл гаргах үйлдэл хүртэл өөрчлөгддөг юм байна. Одоо тэгээл анх чинь бол Аста нөгөө хоёр талаасаа өстө чимдамаа нийлүүлэл гэдэг шиг бүтээр чи анх вивас идэд хамтдаа тусаа гарч ирсэн. Тэгэл яг хоо ер нь аль нэг юудын деврэн амглан ийм зантай тэгэл дураараа бич айлын баг тэгэл юм л болгоод тэгэл нөгөө хэдэн хувцас чирэл халаас аваад гарчдаг байсан. Тэгэл манай ямар сан дави бас хитэд би чи битэн явж л тал чи ингээл битэн яаж ядаж энэ бодол руу хаяа орчих. Гэрсүгэ битэл явж байгаарай. Тэгээ би чи бас гай уурлаад гараа явахтаа бас шууд явчихгүй шүү гэлгүй хайчихгүй шүү юу ч болоогүй юм шиг тэгэл машин дотор ороо суун бас араас гарч ирэх юм хүлээнэ. Тэгэл нэг ихний нэг жил бол нэг тийм байла. Ягаад гэвэл чи хоёр өөр ертөнц хоёр өөр хүмүүжлэр
хамттай нэг ертөнцөндөө ороод эхлэнгүүт би үнийхэн аль сайхнаар харж ирсэн төсөөлөлөөс гадна бас мэдээж хүн болгонд дутагдaltaй талаага тэр нэг нь гарч ирнэ, олж хараагүй авир гарч ирнэ, тэгэл үйлдэл хүртэл гарч ирнэ тэ. Тэгэхээр яг оо энэ дээр бол эхэлж байгаа хосоодын үед мэдээж маш баяр романтик гал халуун одоо юу гэдэг нь тэр бүх зүйлээ дарсны дараагаар мэдээж илүү би биенийхээ доторшоо ороод хүн ямар хүн бэ гэдэг нь илүү их танаад эхлэхэд ер нь бол хүн дутагдaltaй талаа засах гэж хичээж байгаа дутагдaltaй талаа хүлээж авж байгаа тэр зам бол хамгийн чухал хосоодын үед бол бид хоёрын үед бол би ийм хүн би ийм байх хэвээр миний ийм зам бол ийм гэдэг зүйлийг анх би бол гаргадаг байсан. Тэр яг хүн чинь тэгээд ер нь бас аваа л ихээр. Ер нь бол яг өөрийнхөө дутагдлыг өөрөө олж хараад бас засах, ухамсарлах ухаан байна. Өөрөөр дарна гэдэг бол хамттай амьдарч байгаагийн бас нэг утга учир юм болоо гэж миний хувьд яг ойлгож ийм харж цаашдаа ч гэсэн ер нь яг гоо ингээл алхам тутамдаа анзаардаг л да яг за энэ дээр ингэчлээдээ тэрэн дээрээ тэгчлээдээ гэл өөрөө олж харах юм чухал. Зарим тохиолдолд өөрөө ч мэдгүй бас өөдлөд гардаг. Тэмүүд таар чинь яг л нөгөө бие бидээ уурлах, гомдох, хэрэлдэх ч юм уу те иймэрхүү үеуд дээр яг нээлттэй хилдэг. А гэхдээ уураа урдаа байхаасаа илүүтэй чиний энэ үйлдэл чинь ингэж байна, ийм учраас ийм асуудал гарч ийн гэдэг зүйлийг процесстаар процессоор нь хийтэ одоо үйлдэлээр нь уршигтай. Өглөр гарна ярьж байгаа байхгүй юу? Аа за за бүр ухаж яриалаа. Тий, ухаж ярина тий. Тэгээ манай өн чинь бас өөр айгүй яг германд бас байсан. Тэгээ сая сүлд манай өвний бас яг энэ хүмүүжилд нь нөлөөлсөн үнтэй би танилцсандаа маш их баяртайсэн. 80 гарсан гээд байгаа төрөмтэйэр хүүхдийн хүмүүжлэлээр өөрөө яг насаараа профессор хамгаалсан. Би тэр хүнийг харчаад яг манай өвний бас яг өөрийгөө олсон яг энэ зан характер нь энэ хүнтэй холбоотой байлаа гэ би тэр хүнд бас баярлаа гэж хэлжээсэн. Яа гэвэл юу гэдэг альва зүйл дээр утга учирыг тайлбарлахгүйгээр ор үндэсгүйгээр юу гэдэг хүнлүүд айхад бол ямар ч юм хүлээж авахгүй те. Тэр хүнд яг ингэ тайлбарлаж ийм учраас ийм байдаг гэж тайлбарлаад ингэ ярилцаад ойлгуулна гэдэг бол би болоод юу гэдэг заримдаа баг Oh my god гэдэг өөртөө хэл бараг тэгчихэж байгаа чишээтэй. Тэгэхээр хосоотын үед энийг бол яг ингэж би бид ойлгуулж нээлттэй ярих хэрэгтэй. Аа. Яагаад байгааг нь мэдгэдэггүй тэгээд байна, ингэж байна ч юм уу. Эсвэл яагаад байгааг нь мэдгэдэггүйгээр уурлах юм уу? Эсвэл хэм бол юу гэдэг нь дахиад дараагийн л нөгөө проблемууд дахиад үүсэж эхэлж байгаа байхгүй юу? Ер нь бол бит хоёр нэг хүн болж байгаа шүү дээ. Эхлээд хоёр өөр хүн байж байгаа. Одоо бид нэг одоо нэг юм хүн болоо, нэг гэр бүл гэдэг юм дотор багтсан байна. Гэсэн хэдий ч угаасаа л хоёр индивидуал буюу хоёр хүн энд гэр бүл гэдэг юу зорилгын төлөө хоёулаа явж байгаа болохоор яг тэр нэг хүн гэдэг талын илүү хүндлэх хэвтэй болов уу? Энэ хүн яг наад миний хүснэр байх хэвтэй гэдэг бол энэ хосоодын юу гэсэн байж болох. Миний бодлоор байж болохгүй зүйл. Тэгвэл энэ хүн надад ямар ч сонирхолгүй бол энэ хүн өнөөдөр яг өөрийнхөө байгаа учраас энэ хүн өөрөө байгаад байгаа. Тэрнээс биш би яг энэ хүнийг ачаараа ингэж тавиулах ёстой. Тэгвэл зодно гэдэг. Тэр шиг тийм нэг хиний кино байдаг үлээ. Jennifer биш ээ. Julia Roberts-ийн кино тий. Яг тэгээд тэр бол нэг амар тийм юу аахгүй. Тэгэд тиймэрхүү үйлдэл Монголд би бол ялангуяа Монголд их байдаг болоо. Эхнэр хүн заавал тийм байх хэвээр. Эхнэр хүн заавал энийг зөвлөх хэвээр. Эхтэй хүн юм сайхан те гүндүүгүү хээгүү гэдэг тийм ойлголт байна. Эсвэл эмэгтэй хүн бол эмэгтэй хүн бол гээд би одоо ярьчих юм бол ингээд шалаа угаах юм бол миний хямар сүлтэн дараа та айгу хэцүү болох ч юм уу те. Ямар амархан хямарвд те дөрөвчтэй. Шатаа гараа надад болчихдээ ямар юу надад утгагүй шүү дээ. Эрт яг тиймэрхүү байдлаар би бингийнхаа орон зайд өөрийн гэсэн орон зайг нь үлдээл гэсэн бас нэг тийм миний бодлоор тийм юу байна. Тэгээд муудалцаад эсвэл одоо асуудалтай үедээ миний хувьд гэх юм бол эхлээд дуугаа хураадаг. Тэгээд чимээгүй байж байсныхаа дараа лекц уншдаг. Тэгэхээр лекц уншаад тэгэл
Тэгэл тэмрээд эхэлдэг штеп нөхөө. Тактикал гэрээсээ гоё юм биш. Би болсон юм штеп тий. Тэгээ хамгийн аимшигтай нь юм байгаа байхгүй нөгөө хүн нөгөө ямар ч үед эмгтэй ч тэнцүү байдаг гэдэг штеп. Тэр үеиг энэ хүн шууд ингээ алгасчих жоохгүй юу? Шууд орчих. Би наа Эсвэл юм яриад ингээд ерөөсөө бүр ингээд юу үсэхгүй болчихоо. Монголчуудад бас нэг өөр нэг юу гэдэг нь Ямааны мах халуун дээрээгээ татаж ирж байгаа хэрүүл их гэдэг тийм тэр өстой буруу ах. Өрөөндөө орсон бах татаж гаргаж ирэл хэрүүл их гэдэг. Ер нь бол ямарваа нэг шийдвэрийг гаргах хэтэрхий хөөрсөн баярлсан биш. Эсвэл хэтэрхий ууртай байх үедээ гаргасан шийдвэрүүд маш хамгийн буруу байдаг. Тэгэл энэ хүн эхлээд цүнх мөнх аваа яваадсэн байна. Тэгэхээр хэсэг хугацааны дараа нэг нөө ингээ уур гараал дууссан юм шиг ингээ нөө бүх юм ингээ нэг тайвшраад ари өөрөөр бодож эхэлдэг те. Гэхдээ юу илээ гэж те. Өөрснийх гэсэн дүрмтэй байх хэрэгтэй. Муудалцсан шүү дээ. Аа. Дараа нь буцаад сайд нь шүү дээ. Тэгээд сайдсныхаа дараа за хойлоо муудалцвал ингэж болохгүй юм байна аа. Гэдэг дараагийн удаа нь хойлоо энийгээ буя. Дараа нь муудалцвал чи зүгээр аваа явахгүй шүү. Яг тэр дүрмүүдээ яг эрүүл сар ухаантай байхдаа хоорондоо эвтэр найртай байхдаа тэр дүрмүүдээ тогтоочих юм бол дараа нь тэр үйлдэлүүд нь давтагдахгүй. Тэгээд шинэ үйлдэлүүд тийм шинэ олон төрлийн үйлдэлүүд ч гарахаа болчих чинь. Тэгэхээр ер нь муудалцах гэдэг зүйл бол тийм асуудалтай зүйл биш харин асуудлыг шийддэг зүйл болоод хувирдаг юм шиг байгаа. Би тэрийн донд асуудал гарлаа тэрийг шийдэхэд энэ муудалцах гэдэг зүйл нь эсвэл санал зөрөлдөх гэдэг зүйл нь хэрэг болоод эхэлж байгаа хгүй. Аа. Дүрмтэй дүрмгүй бол тэгэл сайхан үзэлцэн штэ. Тэр муухай одоо муухайч гэх юм уу те тэр ямиг бас сайн талаар нь эргүүлээд яаж өөрсдийнхөө амьдралд оруулж болох вэ гэдэг тийг айгүй гой сайн ихийн хэллээ штэ. Манай отком маань те. Татгаа гэр дууга суугаад иж захтай би дотор бодчих л та. А дүрмийнхэн дагуу яг ингэж юм та. А нэг шин дүрм гарах юм байна даа. Бодоо суучих гэх юм биш үү? Дүрмийн дагуу гэдэг яа ямар орж ирвэ тээ. Дүрмийн дагуу тоглоноо. А бас нэг манай хосын жорын маань бас хамгийн гоё хэсэг байгаа. За энэ хэсэг маань юу вэ гэхээр яг энэ цаг мөчид а хосын жор нэвтрүүлгийг үздэг хүмүүсийн нүдэн дээр одко маань секэд юу гэж амлах вэ? Секэ одкод юу гэж амлах вэ? Ямар амлалтыг өгч чадах вэ? За. Гэхдээ айгүй гоё юм байна. Ер нь бол аа би үед амлалт өгнөд чинь тий. Яа бодё? Бэбин чама дамгүй яваад ийм шиг авчих. Ай таг угаад их шиг амлаа. За за чи ихэлч амлаа. За тэгээ. Тэста нэр ямар эвгүй бэ? Чотэг хөрмөө хийж байгаа юм шиг нэг тийм. Үсээ амар дортлохгүй байна. За би бэ амлалтаа эхэлч. За. Би бол одоо битэр юу хамтдаа байгаад 8 жил болоо. Тэгээд хамт амьдраад 6 жил өр хөвгттэй болоод 3 жил болсон. Гэхдээ би тэр нэг зүйлийг алхсан байгаа. Та хоёроосаа энэ жил хийдэг зүйлийг. Тэгээд тэрийг өгн бол энэ жилийн 11 сард гэж төлөвлөж ирсэн. Тэгээд цаг хугацааны хувьд бусад зүйлийн хувьд нэг наашаа цаашаа болох юмнууд гараад ятсан байгаа. Тэгээд төлөвлөгөөний дээр тэрийг бол нэлээсээ ярилцсан байгаа л да ямар хөө байдлаар хийх үү ингэн тэгэн тэгээд цөөхөн хүн ингэн ингээл би бол тийм нэг маркетер хүн болохоор мэдлэн дээ юу тийм уламжлалт юм эсвэл яг ингээд нэг дүрмийн дагуу бас яг тэрийг хүсдгүүд хурмыг бол тэгээд аюу симпл гэхдээ хизээч мартагчгүй гайхамшигтай хурмыг хийж өгөх хийх хилцгийг гэх юм уу? Хийнэ хурма. Хилцж гинүү та хоёр. Хурма. Хамтдаа хийж байгаа шүү дээ. Хамтдаа тэрийг үнэхээр мартагчгүй гайхамшигтай тэр тусламжийг бүтээх болно гэдгийг амлаж байна. За. За ямар гоё юм бэ. За. Тэгээ
Яг хэдэн жил 2013 онд яг Парис битээр зүгээ тавьчихсан. Аа яг Айфлийн цанхагийн доор очоод би гуугаад бас тэр үед бол тэгээд нэг тийм юу болно, тийм юу болно гэж бодоагүй байсан л да. Хүмүүс тэгсэн чинь тэр хавьд яг ингээд сүү тавьсан чинь зүгээр энэ тэндээс камер амьроод орж ирээл зургууд хүмүүс алах ташаал баяр үргээд. Тэгэл нөгөө онцсон дунд тууш бэлдсэн үг тэгэл бүгд бүх юмудаа таг мартчихсан байж. Тэгэл нэг юм хилээл ихэлсэн, нэг мэдсэн чинь сөгдсөн, нэг мэдсэн чинь бүгж авцсан, нэг мэдсэн чинь ойлцгаацсан. Яг тийм юм болт юм байлээ. Тэгээд одоо тэрнээс хойш амар удаач байгаахгүй юу? Би нэг юм одоо чамайг авцгаанаа гэдэг. Энэ хүн надтай суут, надтай суунаа гэд амлчаа тэрийг айгу удаагаад байна л да. Амлтаа тэгээд тэр амлтаа одоо хараа аль болох хурдан биелүүлнэ. За. Тэгээд тайрын гэр бүлт бас ад жаргал хүсээ айгу гой мөч гой хөрөнгө хийсэн байлээ. Баярлалаа. Тэгээ нөгөө өнгөрсөн 7 хоног болийн хаалганд ороод тэгээ адамгийн бас нөгөө аридтай хавхал өгдөө хамаагүй энийч болохгүй байхгүй юу. Тэгээ ингээ ярихад хүртэл ингээ нэг юм бамбаагаад байгаа. Айтгаа айтгаа. Тэрнэс би юу бас нэг ийм төрлийн хүн бол биш шүү. Юу бол сайн ярина. Тэгээ сайн ярина. Сайн нэ. Сайн нэ. За одоо миний амлалт их ээлж авах. Тэгэхээр надаас аягүй гой санагдаж дээ. Тэгээд би ингээд юу гэдэг эмгтэн хүн чинь нөгөө бүр багасаа хөрм гэл ингээд төсөөлцөн ч юм уу, баг ирээдүйд цоохоно төсөөлцөн ч юм уу те ийм байдаг. Гэхдээ миний хувьд бол ерөөсөө тийм төсөөл байгаагүй. Тэг би бүр яг ямар хүнтэй сухаач мэдгүй байсан. Ер нь ирээдүйд хөрм баг даашин ер нь баг ер нь л амьдралдаа төсөөлж байгаагүй. Тэгээд энэ ирээдүйн төсөөллийг минь би болгож өгч байгаа. Тэгээд бэбэдэ тэг ахиндаа тэгээд яг энэ югдийн өдрж байгаа энэ агшин болгоом бол би түрнээс хаш хийж байгаа тэг хүн амьдралдаа яг ийм жижигэн зүйл дээр хүн талархаж амьдрах хамгийн гоё хамгийн утга учиртай юм шигдаг. Тэгээд би амлалтаараа юу хэлмээр байна вэ гэхээр бэбин чамаага насан туршдаа хувирахгүй сэтгэлээр чихэнхүү хайраар зүрхнийхаа мөглөөргаар зүрхнийхаа цохилт бүрээр амьсгал бүрээр туршдаа харилна. За, баярлалаа. За, болцсон даруул. Ямар гоё хэлээ. Болцсон дарахгүй үсээ оруулж ирсэн. Энэ үс айн. Одоо ч яг ер нь эсвэл имиж ер нь өөрчлөгдөд байгаа шүү дээ. Би үс жижиг болоод зин хүн унаа. Яагаад ингэтэй наа? Тэр яагаад үс оруулж байгаа? Зорилго нь юу вэ? Зориг нөгөө ер нь бол нэг шампанэ реклам тоглочихъя гэсэн мөрөөдлөө tie. Яг аа нөгөө бассейн дээр жагаал үсээ хоошоо ингээд босдсон шүү дээ. Тэгж нэг үү. Яг тийм ирчүүд бид хийж болох гэж. Окей, би зүгээр амдилтаа нэг ч удаа ургуулж үзээгүй тэгээд ургуулаад үзье л гэсэн бодолтой. Би өмнө нь нэг найзтайгаа цуг ургуулад явж байгаа замаасаа шалтраад тэсгүү тэгээд шууд ахуулчих жисэн. Тэгээ энэ удаа манай найз болохоор бүр айгүй гоё ургуул орторгуулад зэрсэндээ өрөнч байгаа тэгээд бэсэн. Тэгээд яг ургацныхан дараа хараад ямар гоё урт гоё өстэй алцсан бэ гэд. Эхтэн удаас ингээд гоё ургуулсан байхад бас гоё зөвхөн юм байна да гэж бодоод. Тэнгуутаа за энэ удаа яг ургуулад төвчээд үзье гэл. Тэгээд үзэж байгаа. Жилийн хит хөөрсөлттэй хүн л дээ угаасаа нэг харахад халтсан, нэг харахад үртэлсэн. Би бас яг ургуулж байгаа тэгээ төвчээр алтдаг юм байлээ. Харин бол энэ хэсгээр төвчээр алтдаг. Эйгүү гэдэг юм байлээ. Хоёулаар тэгэл үн царай өнг зүс алдаад тэгэл тэг өсчний мөнгөхгүй болсон юм шиг л яг яваад байна. Би ч өглөө намайг нэг харж зочид сэрээ тэгээ тэрнээс л ахвал энэ та гэдэг. Ер нь аль нэг хүмүүс ярьдаг штэ одоо юу гэдэг бидний хүрээлэн ингээл найз нөхдөйгөө ингээл анзаарах юм бол ихэвчлэн ингээл яг хос хосороо найзлдаг тэгэл нөгөө яг ганц би сингл найзууд амир цөөрөл тэ
Тэнгүүд ганц би сингл найзуудаа бас те игнэнд эсвэл чимсэн гэсэн бас те бас амич хөсөлтэй дураараа шийдвэр гаргачих гал те. Тэгэхээр ер нь бол яг уу нэг юм цаг хугацаа ч юм уу ер нь анхаа нэг яаруулаад шавдуулдаг ч те. За одоо хүүшээ айлгын хүүхдтэй болгох чий гэл те. Хүүшээ айлгын 30 хүртэл хүнтэй суугаач чий гэл одоо ингэж юу гэдэг энэ бол юу гэдэг хүний амьдралыг айгу буруу шийдвэр гаргахад нөлөөлдөг юм шиг санагддаг. Тэгэхээр юу гэдэг найз нөхөд ч юм уу эсвэл хамаатан садан одоо юу гэдэг юм хүмүүсийн хөтлгүүгээр зүгээр зүгээр нэн зам дээр гэдэг шиг тэгээ замын төвжрэлч их байгаа шүү дээ. Тэгээ амар залуучуудад зөвлөд гэж өөрөө залуу хүн өөрөө цаашдаа зөндөө алдаа хийе зөндөө фейлт нь тэгээд ер нь бол тэгээд яг фейлтж байгаа л олон удаа фейлт нь олон удаа маргалт нь битэр бол тэгээд тийм одоо амар хүмүүс болохоор бит хоёрыг зүгээр ингээ харахгүй заримдаа зарим одоо бидний найзууд харахаар л хамгийн төгс перфект гэж бит хоёрт бол зөндөө асуудал байдаг зөндөө л хэрвэл маргаа тэгээ болдог тэгээд тэр болгон дээр айгүй зөв төрөний ярьсан шиг дөрмийн дагуу тоглоод тэгээд явхад бол тийм асуудлууд бол нь ерөөсөө гайгүй болдог тэгээд хоёр өөр ертөнцийн хоёр өөр хүмүүжлтэй хоёр өөр та зуршилтай тийм хүмүүс одоо нэг дэвэл доор ороход бол яг төгс болцсон юм байна гэж байхгүй. Тэгээд тэрийг яг хамтдаа бүтээн гэдэг өөрөө айгүй кайфта сүлтэй болоод ирж байгаа байхгүй. Яг энэ зүйлийг хоёулаа хамтдаа шийд энэ асуудлыг хамтдаа байхгүй болоо гэж. Одоо тэгэл өнгөрсөн долоо хоногийн асуудал эсвэл бид хоёр тэрийг шийдчихсэн. Одоо айгүй хайп байгаа байхгүй. Энэ шиг зал хосуудыг залууч гэж зөвөр ер нь хосуудыг тэр проблем гэдэг зүйлийг хамтдаа шийдвэл тэр амьдралч нь тэгээ тэр юу ч бүр илүү амттай болох болов уу гэж бодож байхын тэрнээс яг тэгэрэ гэд Жак Ма гэдэг шиг хэлмээргүй байна. За тэгээд өнөөдрийн хосын жороо энд түрээд өндрлээ. За тэгээд ер нь ингээд эргээд харахаар орсон хорс цолхноос нэг гайхалтай санаанууд гайхалтай сайхан жорууд бол бас үлдсэн байдаг юм билээ. Аа тэгээд удахгүй бас тий хүн болгоноос хас холгоноос ингээд өөр өөр юм маш гой гой юмнууд гарч ирд юм билээ гэсэн дээ. Тий. Тэгэхээр бас та бүхэн бас хэрвээ таны гэр бүлд яг энэ цаг мөчид одоо хос чинь ямар нэгэн проблем болох юм болж байгаа бол ямар нэгэн асуудал үүссэн бол хосын жоруудыг үзээрэй. Тэгээд дээрэс нь бас манай хосуудаас бас жор болгон та бүхэн бас авч дүрм зохиогороо тэгээд дүрмийн дагуу амьдраараа. А тэгээ өнөөдрийн маань манай откогийн хилдэг сүүлийн бас нэг аягүй гой санааг бас дахин хилээ дуусгамаар байна те. Ямар нэг асуудал гарч ирвэл толгорвол тэрийг асуудал биш гэж одоо те бүр ингээд шантралгүйгээр тэрийг хамттай гой шийдээд дараа нь гой кайп авч тэрнээсээ кайп авч амьдрцгаая гэдэг юм сайхан үгээр өнөөдрийн хосын жороо дуусгамаар энэ ёстой гой шүү те. За маш баярлаа.